Та бүхнийхээ энэ өдрийн амгалан айлтгая. Тэгээд уламжлал ёсороос миний Facebook хуудсан дээр оруулсан постэнд иргэдийн өгсөн бас одоо сэтгэгдэл санал хүсэлтийг бас уншдаг. Үүнтэй холбоотой одоо Эрдэнэ мөрөнгийн усан цахилгаан станцын ашиглалтанд ороход одоо баруун бүсийнхэн хямд үнэтэй одоо найдвартай эрчим хүчтэй болно гэсэн пост оруулсан. Үүн дээр одоо зарим иргэд маань сэтгэлдээ бичсэн байна лээ. Энэ талаар тодорхой мэдээлэл өгье гэж одоо энэ одоо иргэдийг хийж байна. Батмунх Дандар хүн бичсэн байгаамаа. Заавал ч усан цахилгаан станц гадны хөрөнгө оруулалтаар барих хятад нутгаа найр тавьж өгсөн бямцд итгэхгүй байна. Ховдод төрж өсөөгүй юм шиг царайлж оюун эрдэнэт хятад нутгаа найр тавьж өгч байгаа юм биш үү гэсэн юм бичсэн байгаа. За энэ домог болсон буян тухал хар уснуур одоо алга болчихъя гэсэн иймэрхүү коммент бичсэн байгаа. Тэгээд би эндээс зөв одоо мэдээлэл өгөх зөв гэж бодож байгаа юм. Усан цахилгаан станц бол одоо дэлхийд одоо баригддаг олон цахилгаан үйлдвэрлэдэг их үүсрүүдээс хамгийн одоо байгаль орчин дээлтэй хохирлоо багтаа хамгийн хямд хамгийн найдвартай байдаг. Дулааны цахилгаан станц бол нүүрс төлдөг байгаль орчин хамгийн хортой. Дулааны цахилгаан станц дэлхийн нийтэд татгалзаж байгаа. Дээрээс нь өртөө өндөртэй байдаг. Нарны цахилгаан станц бол нартай үед л эрчим хүч үйлдвэрс тог гаргадаг. Наргүй үед харанхуй болоход тог үйлдвэрлэхэ болчдөг. Салхины станц салхитай үед тог гаргадаг, салхигүй үед сэнс иргэдэггүй. Усан цахилгаан станц бол тэгвэл нартай наргүй, салхитай салхигүй, өвөл зунгүй, өглөө оройгүй, өдөр шөнөгүй тогийг байнга үйлдвэрлэж идэг. Анхны хөрөнгө оруулалт одоо харьцангуй өндөрч гисэн ашиглалтын зардал багтаа учраас одоо байнга цааш бол өртгөн багасч идэг. Өнөөдөр дөрөвний цахилгаан станц 1 кВт эрчим хүчийг 50 төгрөгөөр үйлдвэрлэж байгаа. Тайшрын усан цахилгаан станц 1 кВт эрчим хүчийг 37 төгрөгөөр үйлдвэрлэж байгаа. Оросын холбооны улсаас баруун бүсийн Овс, Ховд, Баян Илгийн аймгийнхан 1 кВт эрчим хүчийг 400 төгрөгөөр авч байгаа. Хятад улсаас 500 төгрөгөөр авч 1 кВт эрчим хүч. Өөрөөр хэлбэл хятад улсаас авчаад 500 төгрөгөөс 10 дахин бага өртгөөр 50 төгрөгөөр одоо дөрөвний усан цахилгаан станц тог үйлдвэрлэж байна. Эрдэнэ мөрөнгийн усан цахилгаан станц ашиглалтанд орчвол ийм л болох юм. Эрчим хүчний үнэ хямдарна. Дээрээс нь Оросын холбооноос хятад улсаас бид одоо хараат тог тасарч гэж айхгүйгээр хизээч тасрахгүй эрчим хүчтэй тусгаар тогтнол олох юм аа. Энийг одоо яагаад эсэргүүцээд байдгийг одоо энд бас бичсэн байгаа юм л та. Мэдэхгүй юм да Эрдэнэ булганы усан цахилгаан станц ашиглалтанд орсноо сайхан болоход нэг л итгэл төрөхгүй байна гэж. Энэ дээр бодсон. 1968 оноос хойш Эрдэнэ мөргийн усан цахилгаан станц яригдчих гэсэн түүхтэй. Би одоо их хурлын гишүүн болсон цагаас хойш 2012 он засгийн газрын мөрийн хөтөлбөрөөр оруулж ярьж эхэлсэн. Монгол улсын одоо ерөнхий хөрөлцөх ерөнхий сайд байхдаа санхүүжилт асуудлыг шийдвэрлсэн. Монгол улсын ерөнхий сайд оюун эрдэнэ маш анхааралтай эрчимтэй араас нь хөөцөлдөж одоо энэ бүтээн байгуулалтын ажилдаа энэ жил эхэлж байгаа. Гэтэл үүнийг гацаах гэж, үүнийг зогсоох гэж одоо ард иргэдийг хямд эрчим хүчтэй болгох гэсэн, эрчим хүчний тусгаар тогтнол олох гэсэн Монгол төрийн бодлогыг хүчгүүдүүлэх гэж иргэдэд энэ буруу мэдээлэл өгч. Эрдэнэ мөрөнгийн усан цахилгаан станц гэдгийг Эрдэнэ булганы гэж одоо ярьж байгаа юм чинь ямар ч мэдээлэл байгаа байхгүй. Ийм байдлаар одоо ингэж үсэн төрийн ажлыг, төрийн бодлогыг гацаах гэсэн одоо тийм хуурамч их орончд хэрэггүй байна. Их орондоо хайртай байх гэж ярьдаг тэгсэн мөртлөө яг ачаал бүгдлийг ойлгодоггүй, ойлгосон ч зориуд одоо гацаах гэдэг. Энэ удаас ард иргэдийн хүсэн хүлээж хямд үнэтэй тогтоо олмоор ард иргэд маань хямд үнэтэй найдвартай эрчим хүчтэй болмоор байна. Орос хятадаас одоо эрчим хүчтэй хараат бас болмоор байна. Ингээд төр засаг бодлого гаргаад ард иргэдийн хямд үнэтэй болох ард иргэд маань хүсэн хүлээж байгаа юм ажлыг ингэж няцааж байгаа, гацааж байгаа одоо иймэрхүү байдлаар хандж байгаа одоо өнөхөр сэтгэл дундуур байна гэдгийг бас илэрхийлье. Тэгээд тийм болоход бас иргэдэд бас зөв мэдээлэл өгч явахгүй коммент уншаал тэгэл энэ чи болохгүй юм байна шүү дээ, бүтэхгүй юм байна шүү дээ. Байгаль орчин сөрөг нөлөөтэй юм байна шүү дээ. Хятадуудад газар нутгаа өгөх гэж байгаа юм байна шүү дээ. Гэдэг байдлаар бас иргэдэд ийм буруу мэдээлэл өгөх болцгоё. Ийм үднэс одоо энэ бас миний оруулсан постэнд дор коммент бичсэн одоо зарим иргэдийнхаа одоо сөрөг буруу одоо мэдээлэлд албан ёсоор одоо тайлбар одоо хийж таахантай хүргэж байна. Таах хүмүүс нэг бодож хоёрыг тунгаан үзээ тэгэхэд аль болох одоо зөв зүйлээр дэмжсгээ улс орны хөгжилт хэрэгтэй, ард иргэдийн амьдралд хэрэгтэй зөв бодлогын талаас хамтарч бүгдээ ажиллацгаая. Одоо хамгийн сүүлд нь хэлэхэд дулаацах гал асаах гэрлээ айлаас гуйдаггүй өөрсдөө тийм үйлдвэрлэдэг болчвол одоо үнэхээр Монгол улсын тусгаар тогтнол их хэрэгтэй. Энэ үднээсээ Эрдэнэ мөрөнгийн усан цахилгаан станц бид барьж байгуулах ёстой. Эгийн голын усан цахилгаан станц, шөрөнгийн усан цахилгаан станц энэ томоохон усан цахилгаан станц барьж байгуулах ёстой. Үүний төлөө монголчууд бүгдээ сэтгэл нэгдээд хамтраад зүтгэцгээе.